За хэдхэн мөчийн дараа хурдан эрдийс дунд насны мордын уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэхэд үлэн болсон хөрс дэлхийг хөгөлзүүлэх хүлэг мордын ган дөрвөн туурай орж илөө. Эрхэм хүндэт наадамжтай зүүн бүсийн урд 2018 уралдааныг Өвөр Хангай аймгийн Уян сумын харьяат улсын алдартай Чойдог сүрэнгийн мэм сүрэнгийн хурдан зэр дүрэ нэлээд дэхэн талгараад наадлаар хөнгөлж байгаа харагдж байна. За жаахан арчлаараа манай зурлаачин 4-5-ын үрээтэйгээ сайхан зэрэгцээд өнөөдрийн одоо хурдан эрдийс дэд насны мордын уралдаан гарааныхаа зурхаа дээр сэргэж байгаа харагдж байна. 306 номертэй зэр дүрэ Өмнөгөө аймгийн Мулгун сумын харьяат Монгол улсын мандаас намдгийн хүрлээгийн сартай хөрөн үрээ аман үзүүн дээр гараад ирсэн уршилдаа. За түүний урд тал дээр 174 номертэй юм шиг байна сайхан хээр үрээ, хул хээр үрээ 1741 номертэй сайхан хул хээр үрээ эрliiz дунд насны мордын уралдааныг хөтлөөд гараад ирсэн Ховд аймгийн Жандаман сумын харьяат Монгол улсын алдартай яаж Батчулууны ерөөтийн зэр дүрээ хөтөлсөн аман үзүүн дээр нь Өмнөгөө аймгийн Мулгун сумын харьяат Монгол улсын мандаас намдгийн үрлэгийн зэр дүрээ гараад ирсэн байгаа харагдж байна. Хоёр үрээ гараад одоо нэлээд олон хөтлөж байгаа харагдж байна. За 3 дээр цэнгэр цамцтай хүүхэдтэй сайхан хээр үрээ гараад иржээ. За ингээд Ховд аймгийн Жандаман сумын харьяат Монгол улсын алдартай яаж Батчулууны ерөөд өглөө эрliiz дэднээс нь урдан мормор нь хөтлөсөөр байгаа зургаалсан бол өнөөдрийн эрliiz дунд насны мордын уралдааныг хээр үрээ нь хөтлөөд гараад ирлээ. Аман үзүүн дээр нь Өмнөгөө аймгийн Мулгун сумын харьяат Монгол улсын мандаас намдгийн хүрлээгийн одоо хурдан зэр дүрээ аман үзүүн дээр гараад ирсэн. За 930 эдэн номертэй сайхан хүрэн халтар үрээ 3 дээр гараад ирсэн. Эрдэнэ чулуу мандаагийн туухатай сарн тамагтай сайхан халтар үрээ 980 номертэй байсан баха. Энэ арднаа үгийн анд юурагийн андууд Сүхбаатар аймгийн Нүмэн зөвцмөн уяас юурагийн андуудын хурдан зэр хээр үрээ бүсийн надан дайрагдсан хурдан хээр үрээ 3 дээр гараад ирсэн байна. 891 номертой тэр өнгөний 4 үрээтэй цуг яваа үрээ харуулаарай. 891 номертой энэ Төв аймгийн Алтанмулга сумын уяаж Цэрэн очрын андумрын одоо хурдан халтар үрээг Монгол улсын мандаа яаж за аршилчи үзүүрэн дөрөв үрээ ингээд нэлийн холхон одоо суудаад гараад ирсэн байгаа харагдж байна. За 1751 номертой юм шиг байна. 1757 номертой Хинтээ аймгийн Өмнө дэлгэр сумын аймгийн алдартай байж Баяраагийн Мат төвшингийн өсөн Увс аймгийн Өндөр ангаа сумын Сүхбаатарын санддаг дөржин зэр дүрээг Бат сайхны Жимбаяр гэж 9 настай хүн улсан байгаа харагдж байна. За арын хэдэн үрэн дээр Өвөр Хангай аймгийн Ужилт сумын уяаж Батгуугийн ан хөлгийн хонгор үрээ Өмнөгөө аймгийн Булгун сумын харьяат Монгол улсын мандаа яаж намдгийн үрлэгийн хатсан үрээ за жоохон зөвлөрөөрэй. Намдгийн үрлэгийн халтсан үрээ. За халтсан үрээний ард тал дээр нэг сайхан өшөөцгөн халтсан үрээ нэлээд ширүүхэн өртөө улаан хувцастай хүүхдээ өшөөцгөн халтсан үрээ орж ирлээ. За тэр цаатлаар орж ирж байгаа Завхан аймгийн Баян дэс сумын уяаж Элбэгийн дөрж ирэгчээгийн шүтлэн алтар үрээ орж ирлээ. 896 номертой улаан хувцастай хүүхдээ тэр урдлын халтсан үрээ бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Данил сүрэнгийн аюулгүй халтсан үрээ марг мөн баха. Батчулууны төмөн үлцээ Дорнот аймгийн Баян төмөн сумын уяаж Батчулууны төмөн үлцээгийн уйсан урдлынх нь үрээ шүү. Энэ 3 үрээний хамгийн урдлынх нь за энэ Сүхбаатар аймгийн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Данил сүрэнгийн аюулгүй халтсан үрээг Батчулууны төмөн үлцээ гэж уяаж үйсэн өнөөдөр өнгөн дээр гараад ирсэн. Ард тал дээр нь байгаа Дорнот аймгийн Цагаан уу сумын харьяат Монгол улсын мандаа уяаж Төвдөн сайждын Батцүргийн унган атуу Завхан аймгийн Баян дэс сумын уул Дорнот аймгийн Мулгун сумын харьяат Элбэгийн дөрж ирэгчээ уяаж алтар үрээ байна. За Элбэгийн дөрж ирэгчээгийн алтар үрээний ард тал 66-гийн тоо тамагтай ширээтэй 66-гийн тоо тамагтай сайхан хээр үрээний хүүхэд нь унтсан ардаас орж иж байгаа харагдж байна. За түүний арын хэдэн үрээ Өмнөгөө аймгийн Мулгун сумын харьяат Монгол улсын мандаа уяаж намдгийн үрлэгийн халтсан үрээ. За энэ халтсан үрээ бол Цэндийн Баттүрийн халтсан үрээ. Өмнөгөө аймгийн Мулгун сумын харьяат Монгол улсын мандаа уяаж намдгийн үрлэгийн байсан Цэндийн Баттүрийн сартай хөрөн үрээ. Өнөөдрийн эрliiz дунд насны мордын уралдааны өнгөний хэдэн үрээр уршилдаа. 1770 хэдэн номертэй сайхан зэр дүрээ өнгөний хэд дээр орж ирсэн энэ дунд туршилж байгаа харагдж байна. За энэ дөрвөн оронтой тооч ер нь тун харагддаг юм байна да. Зөвдлийнхэн уян дээр сайхан загсан намгатай 1770 хэдэн номертэй сайхан хүрэн үрээ орж ирсэн. Энэ Баттүржин даваа хүүгийн Төв аймгийн Морнор сумын Баттүржин даваа хүүгийн өрөөрэй тун адилхан үрээ орж ирсэн уршилдаа. За тийм байна. 1771 номертэй мордсон аймгийн алдартай Цэндийн Баттүрийн уйсан Төв аймгийн Морнор сумын уяаж Баттүржин даваа хүүгийн хүрэн зэр дүрээ өнөөдрийн эрliiz дунд насны мордын уралдааны үзүүрийн хэд дээр гараад ирсэн уршилдаа. За уршиж. За үзүүрийн хэдэн үрээн дээр за 825 номертой Завхан аймгийн Баян дэс сумын уул Дорнот аймгийн Мулгун сумын харьяат аймгийн алдарт уяаж Элбэгийн дөрж ирэгчээгийн хурдан одоо халтар үрээ байна. 2016 оны Хинтээ аймагт болсон зүүн бүсгийн урд наадамд хүрэн мороо 6 туртлуулаад энэ жил Монгол улсын мандаа яаж Батчулууны Зэндбаатарын цолны медаль наадамд хүрэн мороо 4 магнаа туртлуулсан маргаас хүрэн мөр нь одоо нөгөө төрөглөө бас мартах ба. За энэ бол Завхан аймгийн Баян дэс сумын уул Дорнот аймгийн Мулгун сумын Элбэгийн дөрж ирэгчээгийн халтар үрээ байна. Шүтлэн үрээ шиг байна. Дорнот аймгийн Цагаан улсын улсын мандаа яаж Бацэргийн атууны унган үрээ. За урд тал дээр 66-гийн тоо тамагтай сайхан хээр үрээ байгаа. Түүний урд тал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дандин сүрэнгийн аюулгийн хурдан хадсан үрэг Дорнот аймгийн уяаж Батчулууны төмөн үлцээ үйсэн
тав дээр гарч ирлээ. За ингээд Ховд аймгийн Чандман сумын урдлын дөрвөрөө харуулхад Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын алдарт байж Батчулууны Ерөөлтийн хуулуурай 4 дээр 3 дээр Монгол улсын додмондоо яаж Дасрынгийн од гэрлийн уйсан ан төмрийн цэрэн өчрийн алдар үрээ аман үзүүн дээр Хинтээ аймгийн өмнө нөлгөр сумын Баярагийн Баттөвшингийн уйсан Увс аймгийн өндөр ангаа сумын Сүхбаатарын сандаг дөржин зээр дүрээ наа талдны яваа ногоо өвчтэй хүүгүүдээ хүрэн зээр дүрээ бол энэ Төв аймгийн Алтан булган сумын яаж Хатбаатарын унган одоо жаахан зайтай дагараа зээр дүрээ жаахан цаанаас ханарах гэж магадгүй юм байна да. За энэ улсын байр надад ханарсан муузан сурцсан байж магадгүй үрээ байна. Өвөр ангаа аймгийн уян сумын яаж Чойдгийн нэмсрэн 2011 оны ардын улсалдан 90 жилийн ой хөр надан Дорнод аймгийн Матал сумын яаж жаахан Баатаргын атууны Хээр мөрөн дөрөв туртлуулаад 2017 оны ардын улсалдан 96 жилийн ойн дэсний хоёр нааданд одоо хурдан хар морын 4 магнат туртлуулсан. За ингээд Сүхбаатар аймгийн Баян нэлгэр сумын яаж Дандин сүрэнгийн аюулгүй алдсан үрээ орж ирлээ. За моринд чирэн Монгол хүнд чирэн нэлээд хөрөнгөрүүлэлт хийсэн хүндээ. За адуу ерөн давхитыг одоо наашаа арддаг бол нэг харахаар бол одоо моринд мөнгө зарсан хөдөлмөр зүтгэлэн зориулсан хөдөлмөрч хүн бол Сүхбаатар аймгийн Баян нэлгэр сумын байж Дандин сүрэнгийн аюулгүй. За Батчулууны төмөн үлцгийн үлсэн Дандин сүрэнгийн аюулгүй алдсан үрээ хөтөлсөн. Өвөр ангаа аймгийн уян сумын улсын алдарт байж Чойд сүрэнгийн Мям сүрэнгийн одоо хүрэн зэр дөрөв Төв аймгийн Зэрэгдэн сумын байж инх Гамболтын инх тайван уйсан аман үзүүн дээр Монгол улсын додмондоо байж Дасрынгийн од гэрлийн уйсан ган номрын зэрэг өчрийн алдар 3 дээр Хинтээ аймгийн өмнө нөлгөр сумын байж Баярагийн Баттөвшингийн уйсан Увс аймгийн өндөр ангаа Сүхбаатарын сандаг дөржин зээр дүрээ 4 дэргсэн 4 үрээ тасарлаа. За арчлаа. За тэр зээр дүрээ бол одоо бүсийн уралдаанд харигдсан 1750 эдэн номертой сайхан зээр дүрээ бол бүсийн уралдаанд харигдсан ийм одоо хурдан үрээ байхаа. За ингээд аршаа суугаад манай зургаачийг одоо харин үрээнүүдээр харуулъя. За энд яваарай. За энэ одоо хурдан улуурай бол Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол улсын алдарт байж Батчулууны Ерөөлтийн одоо хурдан улуурай 1741 номертой мартсан юм байна. За Ерөөлтийн одоо хурдан халиун үрээ. За хул үрээ юм байна да. 1741 номертой мартсан Ерөөлтийн хул үрээ. За энэ бол одоо улсын бүсийн уралдаанч бас одоо сайхан уралж байсан юм хурд үрээ. За аршилч. За ингээд Дорнод аймгийн булган сумын харьяат аймгийн алдарт уяач элбэгийн дөрж хэрэгчээгийн алтар үрээ Дорнод тэн цагаагийн улсын мандаа яаж хөдөн сайжны Батцэргийн унган одоо хурдан алтар үрээ энэ орж иж харагдж байна. За хаашаа дахиад сайхан суугаарай. За энэ дэлгэцнээ нэг сайхан шар хээр үрээ орж иж харагдж байна. 450 эдэн номертой мөрдсөн сайхан хээр үрээ өнөөдөр нэлээд дэхэн талаар орж ирсэн 450 эдэн номертой энэ Говьлтай аймгийн Чандман сумын жаргал сайхны инкултын хээр үрээ байна үзэгчтэй. Тааганда Алтай нутагт болсон Маран бүсийн хурд наатанд харигдж байсан Говьлтай аймгийн Чандман сумын жаргал сайхны инкултын одоо хурдан хээр үрээ Ховд аймгийн Дарив сумын харьяат Монгол улсын мандаа яаж Батчулуу Монгол улсын додмондоо яаж Төвдөнгийн Бацоош байсан энэ ард дээр гарч ирлээ. Шар хувцастай хүүхэдтэй ногоон дөргөн жил одоо морин дэлтэй сайхан хээр үрээ бол Говьлтай аймгийн Чандман сумын яаж жаргал сайхны инкултын одоо хээр үрээ. За энэ бол улсын бүсийн нааданд одоо хайрагдаж байсан ийм одоо хурдан үрээ өнөөдөр нэлээд дэхэн талдарч ирсэн уршилж байна. За ардлын үрээнүүдийг манай зургаачин дуранд харуулъя. Ширээтэй эрдэнэ намагтай сайхан зээр дүрээ 800 690 эдэн номертой ширээтэй эрдэнэ намагтай энэ мөн одоо Төвдөнгийн Бацоош уяачин байсан Завхан аймгийн Сонгон сумын Зоригтын эдэр чулууны зээр дүрээ орж ирлээ. Тэр урдлын дөрвөн бөөн үрээний хамгийн ард дээр нь ширээтэй эрдэнэ намагтай зээр дүрээ бол Завхан аймгийн Сонгон сумын уяа Зоригтын эдэр чулууны зээр дүрээг Ховд аймгийн Дарив сумын харьяат Монгол улсын мандаа яаж Төвдөнгийн додмондоо Төвдөнгийн Бацоош байсан энд уршилж байгаа харагдж байна. За энэ бол өнөөдөр одоо ер нь тун урдан байгаа үрээ байна. За арын эдэн үрээн дээр энэ эдэн үрээний хамгийн ард дээр нэг хээр үрээ ирээд нийж байгаа манай зурглаачин дуранд сайхан харуулаарай. 1189 номертой байсан баха 1789 номертой байсан шиг санагдаад байна. Сайхан зээр хээр үрээ мордож байсан. За тэр шиг л байна да. За 1799 номертой юм байна. За энэ бол Дашин Бат мөнхийн уйсан Ноостын Дүн баяр мандаа Дорнод аймгийн Жой улсын сумын уяас Дашин Бат мөнхийн хээр үрээ юм байна. За Тууран тамхтай одоо сайхан хээр үрээ өнгөний хэд рүү орж ирж байгаа. Энэ бол Дорнод аймгийн Жой улсын сумын харьяат аймгийн алдарт уяас Дашин Бат мөнхийн хээр үрээ энд орж ирж байна. За бор үрээ энэ одоо Баярагийн цагаан хүүгийн бор үрээ баха. Сүхбаатар аймгийн Асгад сумын байж Баярагийн цагаан хүүгийн бор ураатай тун адилхан одоо урд үрээ өнөөдрийн урдан заалангийн уралдааны өнгөний хэдээр гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. 827 номертой элбэгийн нэр зэрэгчээгийн бор ураа байна. Завхан аймгийн Баян дэс сумын харьяат Дорнод аймгийн Булган сумын уяаж элбэгийн нэр зэрэгчээгийн хурдан бор ураа энд дэлгэснээ манай зургаачин дуранд харагдж байна. За элбэгийн нэр зэрэгчээгийн бор урааны урдлын эдэн үрээн дээр очиад харуулъя. За энэ дэлгэснээ урд талд нь одоо харуулах гэж байгаа. За энэ алтар үрээ бол мөн Завхан аймгийн Баян дэс тогтоор Завхан аймгийн Баян дэс сумын уяаж элбэгийн нэр зэрэгчээгийн хээр үрээ энд байна. За түүний урд дээр ява 1799 номертой сайхан хээр үрээ бол Дорнод аймгийн Чой улсын сумын харьяат аймгийн алдарт байж Дашин Бат мөнхийн хээр үрээ. За энэ Монгол улсын аврагчил Сэргэлэн хээр мөрний онгон эзэн гэдгээр манай үжилчид одоо сайн мэддэг ийм одоо хурдан үрээ байгаа. За уяачин нэр гэдгээр Ноостын Дүн баяр мандагийн нэр бичсэн байна. За Улаанбаатарын Налаг дүргийн харьяат Монгол улсын мандаж Ноостын Дүн баярын одоо хурдан хээр үрээ байж магадгүй юм байна да. Үрдгэл дээр хоёр хүний нэр бичүүлсэн байна. За энэ Завхан аймгийн Сонгон сумын уяач
Өнөөдрийн одоо хурдруулалтаа нэлээд дээг уралдах таамагт байсан Завхан аймгийн сонгон сумын зоригтын өдөр чулууны зайр дүрээ 692 номертэй юм шиг байх нэлээд дэйхэн далгараад ирсэн уршилдаа. За түүний уралдаалт Ховд аймгийн Чандаман сумын харьяат улсын алдарт байж Батчулууны ерөөлтийн одоо бороо. За урьшлаарай. За 450 эдэн номертой мордсон сайхан хэрвээ. За Ховд аймгийн Чандаман сумын жаргал сайхны инх болтын хэрвээ. Хорон бүсийн данжиг наатан даагандаа харигдж байсан Ховд аймгийн Чандаман сумын жаргал сайхны инх болтын хэрвээ. Сухбаатар аймгийн Маян дэлгэр сумын Дандин сүрэнгийн аюулгүй хэрвээ. Төв аймгийн Маян зөв сумын харьяат толбондоо байж Тэсрэнгийн од гэрлийн улсын хан төмрийн цэрэн өчрийн алтар үрээ. За ингээд өнгөний хоёр үрээг харуулъя. За энэ бол одоо өөрийнх нь унган дуу Увс аймгийн өндөр хангаа сумын байж Сандагдөржин Сухбаатарын зайр дүрээ өнөөдрийн бүсийн уралдааныг хөтлөөд гарч ирлээ. 1757 номертой мордсон Увс аймгийн өндөр хангаа сумын уяач Сандагдөржин Сухбаатарын Сандагдөржин зайр дүрээг Баяргийн бат төвшин уяач үлсэн Бат сайхны Жимбаяр гэж 9 настай хүүхэд улсан өнөөдөр өнгөлөө гараад ирсэн бол аман үзүүн дээр нь Төв аймгийн Алтан мулган сумын уяач Хадбаатарын унган Ансхийн Хадбаатарын унган атуу Өвөр хангаа аймгийн уян сумын харьяат улсын алдарт байж Чойдог сүрэнгийн мэм сүрэнгийн өрөөрөө аман үзүүн дээр гадарчаа. Өнөө жилийн дөрийн их хоёр наатан 7 дурталсан үрээ аман үзүүн дээр орж ирээд ханараа 7 дурталсан ийм одоо хурдан үрээ аман үзүүн дээр гадарчаа. За ширээтэй 66-гийн тоо тамагтай сайхан зээр дүрээ өнөөдрийн одоо хурдан эрliiz дунд насны уралдааны үзүүрийн хэд дээр одоо мөн гарч ирж байгаа харагдж байна. За өнөөдрийн одоо хурдан эрliiz дунд насны мартын уралдааны үзүүрийн хоёр өрөө үүдэн хоймрын зайтай. За өнгөлж яваа зээр дүрээ бол шүтлэн үрээл байх шиг байна да. Шүтлэн үрээ их залангуудыг өнгөлөөд өгөх шиг байх юм. Баяргийн бат төвшин уяачин үлсэн Увс аймгийн өндөр хангаас мөн Сандагдөржин Сухбаатарын Сандагдөржин одоо хурдан зайр дүрээ төлсөн. Өвөр хангаа аймгийн уян сумын улсын алдарт байж Чойдог сүрэнгийн мэм сүрэнгийн зайр хүрэн үрээ аман үзүүн дээр 3 дахь хэрвээ 4 үрээг харуулъя. Сухбаатар аймгийн Маян дэлгэр сумын Дандин сүрэнгийн аюулгүй одоо хүрэн халдсан үрээг Батчулууны төмөн үдсэй гэж яаж байсан 4 дээр гараад ирсэн үршилж байна. За мөн одоо тэр цаа талдны яваа Төв аймгийн Баян зөвцөм яриад Монгол улсын дундаа Тэсрэнгийн од гэрлийн улсын цэрэн өчрийн ган төмрийн цэрэн өчрийн одоо хурдан алтар үрээ. Баяргийн давтар Говьд аймгийн Чандаман сумын жаргал сайхны болтын хээр үрээг Монгол улсын Тодбондоо байж Төвдөнгийн Бацааж байсан Айргийн 5 дээр 6 дээр Завхан аймгийн Дөдөө Сонгон сумын зоригтын өдөр чулууны зайр дүрээ. За харшаа жахан суугаарай. За энэ 6 дээр очиж байгаа мөрөн нэлтэй хөрүүрээ зэрэгцээ яваарай. Говьд аймгийн Чандаман сумын уяач зоригтын Завхан аймгийн Төдөвтэй Сонгон сумын уяач зоригтын өдөр чулууны одоо хурдан зайр дүрээ энэ дэлгэснээ харагдж байна. За түүний ардтал дээр нэм Дорнот аймгийн Жоо улсын сумын уяач Дашин Матмөнхийн хээр үрээ жоо харшаа суугаарай. За Дорнот аймгийн Жоо улсын сумын Дашин Матмөнхийн хээр үрээ энэ дэлгэснээ харагдж байна. За төрсөн ихчийнх нь хүүхэд бол 2007 оны улсын хурлын 86 жилийн хойд хүүхэдгүүд төрүүлсэн Увс аймгийн өмнө говьсмын цогцлын амбатын бууралморны эзэн жаргал сайхан эцэлдэ төрсөн ихчийнх нь хүүхэд өөрөө бол сэргэлэн дараагийн хеэр морны унган эзэн мөн өнгөрсөн жилийн ардын хувьсгалын 96 жилийн үндэснийг хоёр нааданд одоо аман хүзүүн дуртаасан Төв аймгийн Эрдэнэ санд сумын мөнх цэргийн онгор морны их нь одоо энэ айлын унган адуу. За ингээд адуу сайтын газрах сан гэж 1799 номертой Дорнот аймгийн Жоо улсын сумын аймгийн алдарт Дашин Матмөнхийн алтар авшилаа. За харшаа сууя. Завхан аймгийн Баян дэс сумын угол Дорнот аймгийн Булган сумын харьяат аймгийн алдарт байж элбгийн дөрж ирэгчээгийн мороо энд орж ирлээ. Монгол улсын мандаа яаж Батчулууны Зэндбаатарын улсын Завхан аймгийн Тэс сумын яаж элбгийн дөрж ирэгчээгийн хурдан Бороо рэнд уршилдаа. За харшаа ахаад нэг суучаа тэгээд уршилъя. За энэ хүү ардын хувьсгалын 97 жилийн үндэсний хоёр наадмын дараахан Монгол улсын засгийн газрын шийдвэр гарч зүүн бүсийн урдан үлгэмөртөг шалгаруулах уралдааныг Алтан дарийн овооны тахилга 105 жилийн одоо хандлаган тэмдэглэж даяар болон цэнгэн наадсан дархан хэлийн сүлдэт байгаа нэг даргангийн цэнхэр хязгаартай Алтан овооны ганжир хаалаас одоо шижиртэн харагдаж байгаа энэ цаг мөчөдөр арын хэдэн үрэнэдэг манай зарлаачийн дөрөнд даруулаа. За энэ бол одоо Дорнот аймгийн Цагаан улсын улсын мандаа байж Төвдөн сайжлын Батцэргийн унган адуу Завхан аймгийн Баян дэс сумын угол Дорнот аймгийн Булган сумын элбгийн дөрж ирэгчээгийн хурдан алтар үрээ энэ дээр гарч ирлээ. За түүний ардтал дээр 890 хэдэн номертой 893 номертой сайхан цавтар үрээ гарч ирсэн энд уршилж байгаа харагдж байна. За энэ бол Начингийн баасан жив Ховд аймгийн цэцэг сумын уяач Начингийн баасан жив энэ одоо хурдан зээр дүрээтэй тун адилхан үрээ байж одоо магадгүй юм үрээ байна. За бүр аршлаад нэг аршилчаа. За тэгээд уршлаа да. За тэгээд үзүүрийн хамар дээр очие. За Өвөр хангаа аймгийн уян сумын Чойдгийн мэм сүрэнгийн одоо хурдан хөрөн үрээ болж яхан тасар мармар гэхдээ болоод очсон уршилжсан байгаа харагдж байна. За энэ Баатрин ганцэргийн Ховд аймгийн цэцэг сумын уяач Начингийн баасан живийн одоо хурдан хээр үрээ улсын баяр нааданд энэ жил одоо хаман хүзүүн дээр явж байгаад энэ тааганда улсын баяр нааданд хаман үзүүлсэн баасан жив эмчээ хээр үрэл мөн байх шиг байх юм. Тэгээ бүртгэл дээр буруу өртгүүлсэн байх шиг байх юм. За одоо ер нь харагд мөндөө. Энэ бол одоо баасан жив эмчээ хээр үрээ сая улсын баяр нааданд эрliiz-ийн дунд насанд яваад байсан. За
За үршилчээ. Ардлын үрээ дэндүү холдосарчаад байна. За ингээд алтан дарын овооны ажны хурдан хүлэгмөрд өнөөдөр даргангийн алтан овоогоо чиглээд агшин дуутайхан ус мэд үерсэн олон хурдан хүлэгмөрдийн дунд Ховд аймгийн цэцэг сүмийн хараад Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний гавьяатанд Начингийн баасан жимээ хээр үрээ байна. За энэний одоо их саарлгүй нь бол одоо саяхан янзын сайхангүй байдаг. Даагандаа улсын баяр нааданд урьжин жил аман хүзүүнд дурдсан хязаалан хээр үрээ. Сая улсын баяр нааданд өнгөнд яваад асан баасан жимчээ хээр үрээтэй ер нь тундад ихэн үрээ байна да. Бараг л юм баха. Бүртгэл дээр нэг жаахан алдаатай бүртгэгдсэн байж магадгүй юм байна да. За харъя. 893 номертой Баатрин ганцар гэж үрдгүүлсэн байна. За энэ тийм байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар Ховд аймгийн цэцэг сүмийн хараад Монгол улсын хөдөлмөрийн баатар Начингийн баасан жимийн шар хэрүүрээ Дорн таймгийн Матад сүмийн хараад Монгол улсын мандаа яаж Батчирийн зэн баатар байсан энэ дааталд нь явж байна. За энэ бол одоо таагандаа улсын баяр нааданд аргаман үзүүлсэн Энти аймгийн Нархан сүмийн Монгол улсын аваргалчин Намжилийн доноо доогийн халтар даагийг улсын баяр нааданд дөрүүлэхэд аман гүзүүн дуртасан Дорн таймгийн Матад сүмийн мандаа яаж зэн баатарын байсан Ховд аймгийн цэцэг сүмийн Монгол улсын хөдөлмөрийн баатар хүний гавьяатанд Начингийн баасан жимийн одоо хурдан хэрүүрээ байна. 8 сарын 6-ны өдөр Ховд аймгийн цэцэг суманда сутай хайрхныхаа саад билд одоо улсын алдартай наадмыг хийн. За өнөөдөр бол одоо улсын алдартай айргаар мэлаажуулж магадгүй маань. За үршилж цаад алдан Завхан аймгийн баян дэс сумын байж элбэгэн нэр жаргачаагийн алтар үрээ байгаа. За ингээд өнөөдрийн эрliiz дунднаас дэмэрдийн уралдааны үзүүрийн эдэн үрээ 300 м тасарсан. Энэ хоёр үрээ ард нь 300 м. Ахаад энэс 400 м яваад ахаад одоо бөөн үрээнүүд ард нь яваа. За бас л хурдан мөртэй хурдан адуутай хүндээ сэргэлэн даргын хурдан хэр мөрний унган эзэн мөнгө цэргийн улсад аман үзүүдэг хонгор мөрний ээжийнх нь унган эзэн. За Увс аймгийн өмнө өвсмийн цогцлон амбатын буурлаг шидний бас одоо дүүн одоо сайхан хурдан адуутай. За ингээд Төв аймгийн баян зөвцмөн яриад Монгол улсын тулбанд байж тасрынгийн од гэрлийн уйсан энэ зэр дүрээ бол ган төмрийн зэрэг өчрийн алтар үрээ. Төв аймгийн баян зөвцмөн ган төмрийн зэрэг өчрийн алтар үрээ. За уршилж хурдлын эдэн үрээн дээр очиод нийлээ манай зургаачин дуран. За ингээд урдлын эдэн үрээн дээр Завхан аймгийн баян дэс сумын уул Орнод аймгийн Булган сумын харьяат аймгийн алдарт байж элбэгэн нэр жаргачаагийн бар үрээд ирээд нийлжээ. Урд тал дээр нь Завхан аймгийн сонгон сумын зоригтын эдрэгчл унын зайр дүрэг төвдөнгийн мацаж мандаа байсан урд тал дээр нь явуул. Түүний урд тал дээр байгаа 8456 номертой Говьтай аймгийн уяач Говьтай аймгийн Чандман сумын харьяат өнөөдрийн энэ хоёр нааданд тун дээгүүрлэх таамагт байсан ийм хурдан үрээ. Говьтай аймгийн Чандман сумын уяач жаргал сайхны голтой хэр үрээ. Гурав дээр Сүхбаатар аймгийн Увс аймгийн харьяат Увс аймгийн өндөр хангаа сумын Сүхбаатарын санд өдрөчийн Сүхбаатарын одоо хурдан зэр дүрээ дөрөв рүү ороод ирлээ. За ингээд Төв аймгийн Сэргэлэн сумын уяач Гамбалдын инх тайвны уйж хурдлуулж байгаа. Энэ сайхан зэр дүрээ өнөөдрийн эрliiz дунднаас дэмэрдийн уралдааныг хөтөлж эхэллээ. Өвөр хангаа аймгийн уян сумын харьяат улсын алдарт бай чойдог сүрэнгийн бямба сүрэнгийн хурдан өргөн гэдэг үрээ гараад төлсөн бол аман үзүүн дээр нь Сүхбаатар аймгийн баян нэлгэр сумын дамдын сүрэнгийн аюулгүйн зэр талдсан үрээ аман үзүүн дээр гадарсан уршилж байна. За энэ улсад одоо сайхан чацрах бол сайхан жүрээ байна да. За 3 дээр Говьтай аймгийн Чандман сумын жаргал сайхны голтой хэр үрээ Ховд аймгийн харьяат Монгол улсын тодманд яаж Ховд аймгийн харьяат Монгол улсын тодманд төвдөнгийн мацаж байсан гараад ирсэн байна. За 5 үрээ 4 үрээ жаахан аршаа унжлаа. Увс аймгийн өндөр хангаа сумын уяач санд өдрөчийн Сүхбаатарын санд өдрөчийн одоо хурдан хэр үрээ өнгөд сайхан явж байгаа жаахан аршилчих болох юм. За энэ наадалд нь ба Завхан аймгийн сонгон сумын зоригтын өдрөж чулууны зайр дүрэг төвдөнгийн мацаж мандаа байсан ардаар дайм гараад ирсэн бол түүний ардал дээр гараад ирсэн энэ сайхан бүр үрээ Завхан аймгийн баян дэс сумын харьяат Дорн аймгийн Булган сумын харьяат аймгийн алдарт байж элбэгэн нэр жаргачааг Шанхай наадан соёлон хонгормоор айрагдуулж байсан их хурд уралдаанд их насны өрөмөр 8-д хурдлуулж байсан ийм алтар гавьяатай сайхан уяачаа. За ингээд элбэгэн нэр жаргачаагийн одоо хурдан бар үрээ түүний урдад Завхан аймгийн дөдөвтэй сумын сонгон сумын уяач төвдөнгийн Ацоожин байсан зоригтын эдрэж чулууны одоо хурдан зэр дүрээ. За бүрэн завтар үрээ байгаа. За ингээд одоо өнөөдөр өнгөнийхөө мөр дээр уршилъя. За энэ хэр үрээ бол одоо энэ хүртэл яваа жаахан суугаад авах шиг байх нь. Говьтай аймгийн Чандман сумын жаргал сайхны голтой хурдан хэр үрээ бүсийн надан дагарагцсан хэр үрээ байна. За ингээд өнөөдрийн эрliiz дунднаас дэмэрдийн уралдааны үзүүрийн хоёр мөрөн дээр очиж манай зургаачин сайхан харуулъя. Дуранд за өвөр хангаа аймгийн уян сумын улсын алдарт бай чойдгийн бэм сүрэнгийн автар үрээ хөтөлсөөрэ хэр үрээ байна. Сэргэлэн сумын Гамбалдын инх тайван уяа солгыг тааруулдаг. За аман үзүүн дээр нь баян дэлгэр сумын дамдын сүрэнгийн аюулгүй автар бай цаашаа. За энэ одоо хадуураад өчсөн хүний үрээ. За түр байж байгаа аршаа жаахан татаж байгаа. Зэр талцаараа гадна талаар нь ороод барьаар нэг жаахан оруулчуд адилхан алтан турт морин дөлтөй хүн одоо бас Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын дамдын сүрэнгийн аюулгүй халдсан үрээ аман үзүүн дээр байгаа жаахан аршилчээ.
За ингээд нэг сайхан тонгоолгож яваад за ингээд зэр талцсан үрээ бол буцаа зам руугаа орж ирсэн. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дандин сүрэнгийн аюулгүйн зэр талцсан үрээ аман үзүүн дээр орж ирсэн бол Говьлтай аймгийн Жандам сумын Жаргал сайхны инкултын хээр үрээ 3 дээр. За ингээд энэ сайхан одоо энэ хэдэн үрээтэй сайхан зэрэгхэн явуулаад байвал энэ хатуурахгүй үрээ байна да. Хүүхэд нараа жавчихын хүүхэд хатууруулаад байна. За 4 дээр Завхан аймгийн Сонгон сумын уяж зөрөгтийн идэр чулууны зэр үрээ айргийн 5 дээр айргийн 5 арын бор үрээ. За энэ бор үрээ бол одоо Дорн аймгийн Булган сумын харьяат аймгийн алдарт байж элбэгийн нэр жаргачаагийн бар үрээ. За ингээд Алтан дарийн овооны ажны хөлөмөрдийн шинцэг сорих зүүн бүсийн урд 2018 Алтан овооны даглагад 5 жилийн их хоёр наадмын эрliiz дунд насны мордын уралдаанд 54 алтан туурд тоосоо өргөж өнөөдрийн эрliiz дунд насны мордын уралдааныг Төв аймгийн Сэргэлэн сумын уяж Гамболтын инх тайвны уйсан Төв аймгийн Алтан булган сумын уяж Гансүхийн Хатбаатарын унган дуу Өвөр ханга аймгийн Уян сумын харьяат улсын алдарт байж Хойдог сүрэнгийн Мэм сүрэнгийн өрөөрөө хөтөлсөн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяж Дандин сүрэнгийн аюулгүйн аймгийн уяж Батчулууны төвөн үзсэн уйсан 3 дээр аман үзүүн дээр Монгол улсын додмондоо яаж Төвдөнгийн Батсойжин уйсан тэр одоо сайхан ээр үрээ бол Говьлтай аймгийн Жандам сумын Жаргал сайхны инкултын ээр үрээ улсын мөсөд харигдж байсан үрээ. За ингээд 5 үрээ тасарсан тарлаа. За өнөөдрийн 5 үрээ бол одоо үзүүрийн хэдэн үрээ бол одоо ер нь тун хурдан байгаа гэж явах шиг байна. Өнөөдрийн эрliiz дунд насны уралдаанд Говьлтай аймаг, Өвөр ханга аймаг, за Дорнод аймаг, за мөн одоо Завхан аймаг, Сүхбаатар аймаг гэсэн 5 өөр аймгийн 5 үрээ тарлаа. За ингээд Төв аймгийн Алтан булган сумын уяж Гансүхийн Хатбаатарын унган дуу Өвөр ханга аймгийн Уян сумын харьяат улсын алдарт байж Хойдог сүрэнгийн Мэм сүрэнгийн улсын баяр наадам төрүүлсэн Төв аймгийн Баян дэлгэр сумын уяж Ган төмрийн дэсвийн одоо хурдан хээр үрээтэй барайны зурхаа цуг орж ирээд хамсалтай надад хадуурч гарч байсан юм үрээ. Өвөр ханга аймгийн Уян сумын харьяат улсын алдарт байж Хойдог сүрэнгийн Мэм сүрэнгийн хүрэн зэр дүрээ түрүү магнайт хурдалж наадамчин улдаа байсгалаа. Аман үзүүн Завхан аймгийн Сонгон сумын уяж зөрөгтийн өдөр чулууны зэр дүрээ 3-т Дорн аймгийн Булган сумын уяж аймгийн алдарт байж элбэгийн нэр жаргачаагийн бар үрээ 4 дээр Говьлтай аймгийн Жандам сумын уяж Жаргал сайхны инкултын хээр үрээ айргийн 5 дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяж Дандин сүрэнгийн аюулгүйн алдсан үрээ айргийн 5 турталж наадамчин улдаа байсгалаа. За ингээд километр шахуу тасарсан байгааг та бүхэн харж байгаа. За энэ лавтаа 500 м байна. Өнөөдрийн эрliiz дунд насны мордын уралдааны түрүүчийн морд өдрүүд одоо ер нь дэндүү хол тасраад байгаа харагдж байна. Аваад одоогийн сонгон сум харьяат налах дүргээ зөрөгтэй өдөр чулуу гэж залуу яж байна. Чиж бандаа тэгсэн. Монголын тодон болж цааж авах. Цааж авах баярлалаа гэж хэлээ. Ер нь ямар утгатай юм бэ? Энэ Дорнговын отхон жаргал гэж отхон жаргалаа гэсэн. Онгоо үлэг байгаа тийм. Одоо Тэнгэрээс хараад байрлсан байгаа. Энэ нь яаж үүсвэрээ вэ? Модлоо шүтлүүрээ говийн бүс мордод тархинд явж байгаа хадуураад гарсан. Энэ жил хоссон надад. Ахтай байрлаа да. За Алтан дарийн овооны ард за сайхан цагаан байгальтай болж наадам цоолдоо энэ сайхан хайрхныхаа үрж байгаа Сүхбаатар аймгийн ард ирж баярын мэндийг сайхан наадам гэж хэлээ. За би Дорн тамгийн уран зурсмын Батчулууны төмөлжиг залуу яаж байна тэгээд энэ миний хавцуураа энэ жил аймгийнхаа дунд насанд 3-аар очиж ирсэн тэгээд ээж аав минь ариун цагаан буянд түшиж сайхан үрээ минь нэмтэг дээр чахалхан минь дээр уралцсан тэгээд сайхан айргийн таваар хурдлаа 600 км шороон замаар л тэгээд тууллаа да. Монголын Баян дэлгэрийн Дандин сүрэнгийн тэгээ аюулгүй гэж миний хураах бид нар өнгөн сайхан нөхөрч одоо 4 жил эсрэлгүй сайхан нөхөрч юм залуу байна. Өөрөө ч унган хатуу юм ба зүүнсэн нэг дөрөв өөрөө яагаад вэ? За би зүүнсэн энэ шиг наадамд анхудаа хийж уралдаж байгаа зүүрээтэйгээ. Тэгээд онцгойдоо сайхан өрөөнд сайхан уралдлаа. За эснийг өмнөөс ярс баярлалаа. Өөрөө чинь унган өрөө бас тийм ээ улдах хамжилтыг сайхан хийхгүй энэ улсын баяр наадмаас сайхан хатуу. Энэ жил улсын наадмаар өнгөнд орж ирээд 200 м дутуугаад хадуураараа авчихсан. Өнгөрсөн жил энэ чинь сэлэнгэл шүтлүү өрөөд ирүүлсэн. Чи өөр олон амжилт авах байна. Хавар өвөр ханга Хойдгийн юмсангаар найзтай гэсэн. Ихтлэх нь одоо удууны онгоо мантагийн онгоо байгаа. Эцгэмрийн сагуур гэж одоо явуулсан. Юмсэн нэг өөрөө өмнө ирж юу яг энэ нутгийн наадмын юм. За энэ зүүн бүс нэрээ бас нэр надад одоо бас их хамаатай юм шиг. 2 жилийн өмнө зүүн бүсэд
Тэнтэд тэг 16 онд эрliiz дунд насанд бас бор үрээгээ төрүүлгэжтэй эрliiz дунд насанд. Өнөөдөр бас эрliiz дунд насанд төрүүлглээ. За надад бас түрүү арга. За